нэг зүйл дээр санал нийлэхгүй байна л да. Одоо ингээд хэтэрхий чанга дуугаар уус төрчлөө гэд. Эн чи бол угаасаа л бид хэлэх сөрөг хүчин хэлэх гэдэг үгэ хэлнэ. Уг нь сөрөг хүчний үгийг хүлээж аваад тухайн үед бид тэр тансаг зүйлээ таслан зогсоогоод эн чи эмнэлгийн ажилчдынхаа цалин нэмсэн бол өнөөдөр гадаа ингэж эмнэлгийн ажилчдаж ахсахгүй байсан юм аа. Тэгээ өнөөдөр одоо хагас жил болоход энэ хүмүүсийн асуудал шийдэгдэг байна. Тэр цалингийн нэмгэж байгаа бол тэр эрсдлийн даатгал нь хаана байна? За яг хөө цалингийн нэмдэм байж тэр нөхөн олгор нь хаана байна? Бид нар энэ хуулийг нь баталсан шүү дээ. Өнөөдөр хүртэл нөхөн олгороо аваагүй байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр нэг бид нар хоосон хашигчиж улс төрчсөн асуудал биш ээ. Тухайн үед төсөвчийн хитрхи тансаг байна гэж хэлэхэд та нар юу гэж хэлсэн гэхээр асуудалгүй. Бид нар юмаа мэдж байна. Бид нар одоо энэ засгийн газар их хурл юмаа мэдж байна. Бараг та нар дугаа бай гэсэн. Гэтэл өнөөдөр та нар энэ эдийн засгийг харчих. Энэ Монгол улсад болж байгаа салбар юу нэ байна уу? Тийм учраас одоо энэ та нар асуудалгүй гэж хэлсэн бол одоо энэ эрүүл мэндийн ажилчдын асуудлыг шийдээ. Зарим нь захаасаа амиа хорлох хүнд хүрж байна. Эдгээр чи 90% нь эмэгтэйчүүд байдаг. Голцоо өргөтлөгсөн хүмүүс байдаг. Цал нь бага болохоор яадаг юм. Зарим нөхрүүд нь хаяад явна. Хөрхөө өөрөө ганцаараа өргөтлөгөлнө. Үнэхээр үн цэнгүү ийм байдал та нар эмнэлгийн ажилчдаа энэ олон жил орулсан байна. Тэгэхээр энэ асуудлаа яаралтай шийдэж өгөө гэж одоо шаардж